За төвшөгийн подкаст эхэлж байна. Төвшөгийн подкастыг сонсдог та бүхэндээ баярлалаа. За тэгээд төвшөгийн подкаст маань олвол Улаанбаатар хотод бас FM-ээр явж байгаа. За тэгээд та бүхэн бас FM-ээр хүлэн авсан сонсдог та бүхэндээ маш их баярлалаа гэдгийг бас дахин хэлмээр байна. За тэгээд бидний бас үйл ажиллагааг дэмжиж ингээд бас өөрсдийнхөө FM-ээр бас Монголд байгаа монголчуудаа тэр дундаа бас FM-ийг сонгон сонсдог тэр залуучуудад бас энэ хүү миний подкастыг явуулъя гэсэн одоо саналыг тавьсан хамт олонд маш их баярлалаа гэдгийг бас хэлмээр байна. За өнөөдөр миний подкастаар юу ярих вэ гэхээр одоо ээжийг оруулж байна. За тэгээд манай ээж болвол Шивэд улс Стокгольм хотод дөлгөөний хотертой хамт амьдардаг. За ирээд ээжчод хэдэн жил болчихоо? За эхлээд би минт мэдээ хүмүүстэйгээ мэдчлээ. За тэгээ. Одоо энэ подкастыг сонсож байгаа та бүгдэд энэ өдрийн минт түргээ. Зуны их сайхан, дулаахан, нартай, хур бороо тэгшэрсэн их сайхан өдөр байна. За одоо энэ подкастыг хөтлөн явуулж байгаа төвшөө сайн байна уу? За сайн байна уу. Сайхан зуршиж байна уу? Оо сайхан зуршиж байна. Ирээд одоо 3 жил гарсан болж байна. Одоо 4-р жил рүүгээ дөхөн. Тэг. Би яг жооны ихэнд ирсэн хүн байхгүй юу? Тэгээд 3 жил гарсан болоод одоо тэгээд яг 3 дахь жилийнхээ 3 жил 6 сарын дараа энэ 6 дугаар сард эх орондоо очиад ирэх гэж байгаа. Маш их баяртай байгаа. Өдөр хоногийг тоолж байгаа. Тэгсэн плэтэ авцсан болохоор яг тэдний өдөр явна гэдгийг мэдчихэж байгаа болохоор тэд хоног үлдлээ. Одоо тэд хоног үлдлээ гэж бодож сууж байгаа. Одоо ингээд за та 3 жилийн дараа одоо ингээд эх орон руугаа эх орноосо 3 жилээр холдлоо шүү дээ тий. Одоо очилгүй байлаа. Энэ бол таны амьдралдаа одоо хамгийн удаан хугацаагаар эх орноосо ээжээсээ ах дүүсээсээ хол байсан мөч чинь. Тий. Одоо дээр үед бидний үеийн цэргийн алб 3 жил 1080 хоног цэргийн албаа хаагаад гэж цэргүүд оолаад ирдэг байсан та адилхан. Гэтэл 1080 хоног энд байж байчлаа даа. Яруусо хоног моногуудыг эр цэргийн албаны 1080 хоног шиг л 1080 хоног болоод очиж байна. Аа. Арай жоохон илүү 1080-аас. Аа. Тэ. Эчүүч хэдхэн илүү юм да. Эдүүд энэ хэдэс хараар эдүү. Аа. За тэгвэл одоо хоёлоо бас яриагаа бас таны анх ирж исэн тэр юг одоо мөчийг бас дурсан анх Шведэд ирээд Швед гэдэг Стокгольм гэдэг энэ хотод ирээд танд яг ямар санагдсан? Юу нэг сонирн байсан? Тэрнээсээ нэг давчихаа. Би 1915 оны өвөл яг 1 сарын 20-нд 1915. Гүй биш 2015 гэж байна. 2015 оны 1 сарын 25-ны орой ирсэн шүн. Тэний онцоор ирж байсан. А тэгэхэд тэр чинь яг нөгөө нэг 1-р сар хүйтэн, а Шведийн 1-р сар бол хүйтэн. А гэхдээ Монголын 1-р сарыг бодвол ээгээс арай дулаах. Эдийг дулаах орон, арай гайгүй орон байсан. За тэгэд 1 сарын 25-нд ирээд одоо манай хүүхдүүд чинь Тенста гэдэг газар байсан. Тенста. Тий, Тенста. Тенстад. А Тенстад одоо Арлантаас Тенстад шүнэн буучаад өглөө одоо төвшөө одоо манай хүү одоо ингээд намайг ингээд дагуулаад Тенстагийн тэрвэргээр гадуур явлаа та. Тэгээд надад жүргөөс Шведэд Стокгольм гадаад ирсэн гэж огт санагдахгүй. Яг сансарч яваад байгаа юм шиг санагдсан. Тенстагийн тэр байшингуудын байршил. А сансар хороолоо. Ингээд байдлаа байшингуудын хэлбэр дүрс яг сансар хороолоотой адилхан. Сар сар. А тэгээд нэг л том хар авга нар яваад би тэл одоо энэ одоо шивэдлийн багтаа гээд нэг сонин санагдчихсэн. Аа тэгээд арай дараа нэг 7-8 хоногийн дараагаас нөгөө централд ороод аа хотын төв ороод одоо централ руу нөрөөд хааны орд үзээд тэр нөгөө нэг гад гад юу гэдэг одоо эслэсэн гэд тэн дээр юу шов хааллаад эдгээр тэгж мэгж үзээд анх Стокгольмыг хараад сайхан хот байна даа гэсэн бодол төрсэн. Тэгэд энтгийн ард эргээ тэр одоо өмссөн зүүсэн ховтас гэдэг юм уу аль эсвэл одоо надад бол ирээд бол хамгийн анх бол энд одоо усан зав ингээ тэ
Яг л машины зогсоол дээр байгаа шиг ингээд усан завнуу зогссон байгаа нэг сонин гоё юм шиг тий. Айгу тий санаг танд ярина яг тийм одоо яг сонин санагдсан юм юу? Надад бол ерөөс аймаг сонин санагдчихсан. Яат чинь би өөрөө л ингээд яг Улаанбаатар хотын төвд үзсэн ингээд ажилддаг амьдардаг тийм байсан. Манай Улаанбаатарчууд чинь бас цагаат тулхар зэрэг Азийнхан Аз дотроо манай Улаанбаатарын чинь их ганглах дуртай шүү дээ. Их ганган хашаа чарсан нүүр амаа ямар ч исэн нүүр амаа бодчихдаг их ганглдаг дэгжилдэг болсон. Аа тий би өөрөө Солонгос цусны дээр байж үзсэн. Эмчилгээ мэмчилгээ Солонгос. Солонгосчууд бол аюулын ганган мод их өссөн. Улаан нэг хувц хүмсэн. Солонгосын өвгчүүд эмэгчүүд бол бүр их ганган бүр шавшар уулаа олбар шар өдр хувц хүмсчдэг. Аа энэ дээрээ харсан чинь нэг онцлогоо хүмүүс нь айгүй даруухан. Аа тэг хар голдуухан хувц хүмсдэг. Аа тэгээд айгүй тийм метро одоо тэр хаач явсан гэд хүмүүсийг ингээл хажиглахаар зэрэг нэг л том сонин уньсан нүдний шилтэй өвчүүл авганар эмэнэр гэдэр гэж их явдаг. Тэгэхээр тэр надад бол хайцангу Улаанбаатарын одоо тий өнг төрөх Солонгос Сеул хотын өнг төрөх Стокгольмын өнг төрөх гэсэн өөр өөр онцлогтой Стокгольмынхан одоо айгүй даруухан хувцалсан нэг их ном шахасан нэг их нүдний шилтэй одоо тэгэд өндөр голдуухан улсууд байдгийн байна гэж. Юу их би ирэхүү тийм улсууд юм бэлээ. Тэгж л харагдсан надад бол гадны үнийн үдээр тий. Анх ирж байгаа ч үү. Ирж байгаа. А тэгээ Шведи Стокгольм хотод анх намайг ирж байгаад надад айгүй тийм чимээ анир багтаа. Манай Улаанбаатар шиг ингээл уугаал ингээл тест бүх юм ингээл аваар алдаад машин тэргэн чигцэлтэй машин зам дээр харааж өрөөл болоод ингээд бүжигнээ байхгүй яг зарчмаараа бүх юм улаан ногоон гэрлэрээ бүх юм яг зарчмаараа а тэгээ машины төгжрээ байхгүй айгүй нам гүмхэн а тэгтээ маш цэвэрхэн хот санагдсан хүмүүс солонгосыг их цэвэрхэн гэж ярьдаг солонгос бол цэвэрхэн газраараа цэвэрхэн бохор хогтой газраараа бол хогтой төгжрдэг газраараа их төгжрдэг бас тийм хот тий тэгэхээр надад тэр талаараа бол Стокгольм хот бол их давуу мод ихтэй ихгүй тийм санагдсан Хот өөрөө дотроо бол энэ ногоон байгууламж ихтэй. Гэтэл яг өвлөн үлдэрт ирсэн болохоор анх бол ногоон байгууламж дээр бол харагдаагүй. Яг анхныхаа төрсөн сэтгэлдлийг хэлэхэд бол ерөөсөө хүмүүс нь аюу тийм даруухан хувцалсан, тэгээд тийм их ажилдаа яарсан, үдний шил зүүсэн, ном барьсан. Ада тийм л тэгээд их чимээ багтаа усад гэл харагдсан. Тий. За одоо ингээд 3 жил амьдэрчлээ. За тэгэхээр одоо танд болов нэг юм шивэт хүн те нэг тийм иймэрхүү байдгийн байна да гэсэн нэг тийм нэг жижиг нэг тийм босцсон байгаа штэ. Тэгэхээр та нэг өөрийнхөө бодлыг нэг хэлээч юм энэ шивэт хүн монгол хүн хоёрын хоорондын ялгаа ямарваа нэгэн байдал хандж байгаа хандлагын ялгаач гэдэг юм юу харагдсан ажиглагдсан. Тэг яг би бол өөрөө угаасаа одоо улсад 28-9 жил нэгтлэн санхүүгийн ажил хийцэн учраас юмыг айгүй тийм хашир хардаг. Юмыг нүдэрээ маш их тусгаж харна. Нэг хүнтэй харьцахдаа энэ хүн тийм хүн байндаа, ийм хүн байндаа гэдгийг мэдэн. Тэгээд альваа зүйлд бол их тооцоотой ханддаг хүн. Тэгэхэд би бол ингэж ирээд ерөөсөө 1 сарын 25-нд дээрээ 27 өдөр өөрөө би ерөөсөө миний зорилго бол эмчилгээний зорилгоор ирсэн биш ч жаахан тааруу байсан. 27 өдөр л эмнэлэгт хэвцээ. Ингээд миний хамгийн анх харьцсан одоо байгууллага хүн бол ерөөсөө эмч, эмнэлэг, сувилагч, асаргач ийм эмнэлгийн ажилтнуудтай эхлээ харьцаад эхэлсэн. Эмнэлгийн ажилтнууд ерөөсөө эмнэлгийн ажилтнаа багшаалын ажилтан, ахчих тушаалын сувилагч, тэгээ эмч бүгд ерөөсөө өөр өөр ихэл ажлыг өөр яс тасал хийдэг болсон. Ерөөсөө амьдж авсан ажил. Яг үүрэгт ажиллаа. Ерөөсөө яг үүрэгт ажиллаад яг таг хийн. За ингээд би эмнэлэг төвтж яхад сувилагч бол ерөөсөө орж ирээд надад тарэ тарэн эм бүгэн. Үгүй юу ч хийхгүй. А тэгвэл тэр үн дүү шатрсгаа гэдэг одоо тэр асрагч болохоор зэрэг миний орыг хураан намайг усан доруулан хоол зөөж хоолны асрагч бол хоол зөөж өгнө. А ингээд ерөөсөө асарганы ажлыг л хийнэ.
Тэр миний одоо ингээд одоо чи тариа тариулаад ингээд суц тариа ингээд дуусчлаа гэхэд асрагчлаад асрагч тэрий манай Монголынхан бол ерөөсөө бие биенийхээ ч аваа айчих штэ зүгээр суглаад тэгвэл эдгээр асрагчч тэгж зүү суглаад ингээд авах тийм юу байх ирэх байхгүй яг сувлагчд очиж хэлнэ тэр өрөөний хүний юу дуусаа тариа дууссан гэж сувлагч орж ирж л тэр ингээд юг салгана. А тэгээд тэр асрагч манай Монголд асрагч шалаа арчаал багад ингэж явдаг бол энд асрагчуд ястаа шалны чалан дээр унсан юмэгч газраас авахгүй ягдгүй тэр өнөө үүрэгт ажил биш. А тэр өрөөний цэвэрлэгээ одоо тэр нэг нойр мойр тэр байны юу байны өрөө мөрөө цэвэрлэхийг болохоор тэр эдний цэвэрлэгний компанийн ирч хий. Тусдаа тэд нар л хийн. Түүнээс тэр асрагч тэр шалаа арчаал тэр нойлын цэвэрлээд ингэж байхгүй. Тэгэхээр тэр ерөөсөө яг урд дурдаа оногцсон юмыг л хийн. А өнөөдөр би ингээд халуураад байна. Би өвдөд байна. Надад өвчин намдагч юм өгөөч гэж сувлэгчд хэлгэж сувлэгч заавал эмчтэй холбогдож яваач гэж энэ хүн өнөөдөр халуурсаа тэгсээ тийм юм өхүү гэд эмчээс зөвшөөрөл авч ижээс нэг юм авчирч өгнө. Эмчийн зөвшөөрөлгүйгээр тэр сувд манайх бол сайхан дур мэдээ шийдчихэж штэ. Оо та халуурсан байна энэ юм уу гэд тэгэхгүй эмчийн зөвшөөрөлгүйгээр өвчтөнд эмчийн бичээгүйгээр өөрөөс дур мэдээд ямар ч эмчтгээ хийхгүй. Тэгэхээр зэрэг эднийх бол ерөөсөө аливаа ажил дээрээ ямар стандарт барих ёстой шалтгаан стандартынхаа дагуу асрагч нь ямар стандарттай ямар үйл ажиллагаа юу ажил эрхлэх ёстой тэрийг л хийнэ. Илүүч харгахгүй дотооч харгахгүй яг хязгаартай. Одоо асрагч нь ийм ажил хийгээд яг сувлэгчийн өмнөх үүрэгт ажлын өмнө зогсох бол сувлэгч тэр асрагчийн ажлыг хойшин залгуулаад эмчийн ажлын өмнө очиж дуусгах жишээтэй. Тэгэл эмч залгуулаад жаана. А эмч нь болохоор зэрэг намайг үзчихэд ганцаараа шийдвэр гаргаж онш тавиад эмчилдэггүй бэлд. За намайг үзлээ. Миний ингээд бүх шинжилгээ мэнжилгээд ингээд авсан эмч чинь заавал багаараа ярина. Бид нар багаараа ярьж танд эмчилгээ бичнэ. Багаараа ярьж шийдвэр гаргана. Багаараа ярьж бид нар таны эмчилгээг солих уу, тэгэх үү, ингэх үү. Тэгэхээр зэрэг аюулгүй тийм стандарттай яваад байгаа байхгүй юу? За энд хүний шинжилгээний хариу ийм гарлаа. Миний бодлоо ийм тариа хиймээр байна. Гэтэл чиний бодлоо үгүй энэ хүн энэ нь зүгээр юм байна гэж ингэж яачаад дүгнэлт гаргаж, дүгнэлтийн шийдвэрээр эмийг ингэж тавьдаг. А тэгээд тэр эмээ ингээд нөө компьютер дээрээ бичээд өгнө. Тэрийг нь сувлагч яг хийнэ. Тэгэхээр зэрэг эднэг альва одоо миний л ганц ингэж харсан ажил бол эмэлгийн л ажлыг би сайн харсан юм чинь. Тэгэхээр зэрэг ерөөсөө альва юмд маш сайн стандартд мөрддөг арт юм байна. Ерөөсөө ягштал хууль журам дотоод журам стандарт альва зүйлийн стандарт гэж байгаа шүү дээ. Одоо жишээлбэл одоо хамгийн наад зах нь зөвөр нэг элементарны жишээ авъя. Нэг кекс торт барья гэхэд тэдэн миллиграмм давж тэдэн килограмм одоо чихэр савн одоо тий сүү юу орно гэсэн стандарт байгаад тэр стандартаар 1 миллиграммыг ч зөрүүлэхгүй яг тэргээр л хийнэ. Яг хүний эмчилгээ бас яг тэгжэл хийдэг болсод. Тэгэхээр зэрэг ажилтаа айгүй үнэнч. Ажилтаа маш ингээд үнэнч, ажилтаа маш хүндэтгэлтэй ханддаг. Ажилда. А хүнд маш их хүндэтгэлтэй ханддаг. Би бол зүгээр эднийд бол нэг удаагийн татварч төлөөгөө зөвхөн гадны орноос орж ирсэн эмчлүүд эмчлүүлж байгаа л зүгээр жирийн нэг л эднийхэр бол дээрээс юу ч биш л хүн байгаа шттэ өвчтөн. Тэгэхэд надыг яг энэ бол өвчтөн, энэ бол хүн гэдэг үднээсээ яг эмчилгээгээ яг стандартын дагуу хийн, яг үйлчлэгээ яг стандартын дагуу бүхэл юмыг яг норм нормативын дагуу яг хийсэн. Би энэгээр нь дотор маш их бахархад эднүүсийн яаж ингэж ажилдаа яг үнэнч юрдөөсөө юмыг халтуурдахгүй яаж ингэж ажлыг хийж чадчихна тий. Яаж ингэж ажилдаа яг ингэж эзэмшиж яг энэ ажлыг ийм ингэж үнэнчээр ийм гоёор цэвэрхээ хийдэг байна гэдэг бол үнэхээр үлгэр дуурайлт үнэхээр бахархалтай санагдсан. За тэгвэл юу эдрийг энийн байдалд хүргээд байна? Эдний өөрсдийн систем үү? Тэг ийм үнэнч яг ажлыг яг онц авсан ажиллаа ингээд яг ингээд таны хэлсэнчлийг ингээд хийлгэхэд байна. Юу?
Би яг эдний ингээд эдний систем, эдний юу гэднээсээ гаднаас нь дүгнээл хараад дүгнэж цэлнээл ингээд та хугацаа надад бас байгаагүй л би ч дүнгэж 3 жил гэдэг чинь. Яг таны үзэл бод ингээд ажиллаа. Ингээд байх хугацаа хоёр би эдний энэ систем юм дотор ороод яг өөрийн биеэрээ уусаад ороод ажил хийгээгүй учраас бас мэдрэх дүгнэх нь арай жоохон хомс. А гэхдээ зүгээр ажигласан зүйлээсээ хэлэхэд эднийх болохоор зэрэг ингээд юм шиг санагдсан надад. Бүр ингээд баг насны хүүхдээ цэцэрлэгээс нь эхлээд нэг настайгаас нь эхлээд цэцэрлэг давтсан юм байна. Цэцэрлэгээс нь эхлээд тэр хүүхдийг айгүй биеийн даалгавар юм байлээ. Яг тэр зэрэг ерөөсөө өвлийн хүүхдэнд ч байгаа зуны дулаач цэцэрлэгт байгаа хүүхдүүд гадаал тоглоод идэг шороон дээр. А тэгээд тэр шороон дээр тоглож байгаа хүүхд болгон тухайн үедээ өөр өөрт хариуцлага өрөөд байгаа байхгүй юу? Яг тэр зэрэг одоо миний хувьд бодлоор тий манайхан хүүхдүүдтэй гадаа шороон дээр ингээд хамаагүй тоглоулаад ингэж мингээд байлгадаг шүү. Яг шороо ооч нь хөлдрөө хатгах чинь нэг тэгэл шал хөдлө бүрэн гээд бүцэлээ. Тэгвэл шороо болно уу? Хөлөнд бутлан дотор нь шороо ороод хөлийг нь нуух нь хэрвээ тэр бүд жижигэн одоо 3 настай хүүхд бутлан дотор нь шороо ороод хөлийг нь ингээд нухлаа гэхэд ээж аав нь хол багшинд хүүхдүүдтэйгээ опиум морон л харж байгаа шүү дээ. Тэгвэл нөгөө хүүхд чинь газар суугаад гутлынхаа шорог сэгсрээд буцаад өмсөж байгаа байхгүй юу? А тэгэхээр зэрэг тэр хүүхдүүд юу сууж байна? Бие дагаад яг ингээд тэгтээ дөрөө ээж аав нь ажилдаа явцсан. Цэцэрлэг дээр байж байгаа гадаа тоглож байгаа гутл руу шороо орлоо. Хөлөө нухсан учраас хөлөө өөрөө нухуулахгүй арга хэмжээ тэр хүүхд сэтгүүгээр авчин шүү дээ. Энэ мэдлэг ингээд өөр тохиолдсон өөрт тулгарсан проблемыг өөрөө ингээд засаад яваад идэг тийм юм дадж сургадаг юм байна. За тэр хүүхд ингээд л бутлаа буруу харуулад өмсөөл бутлаа ингээд чирээд яваад байсаж багш тэрийг нь тайлаа солиод өгдөг юм билдэ. Ингээд л хараад байхад би бол одоо их л удаа байрны гадаа сууж хүмүүс тэгээд нөгөө хүүхд чинь өөрөө ингээд нэг майж агаад бутлаа чирж очиад нэг газар суугаад бутлаа буцаад ингээд өөрөө хөл дэвтээ болгож байгаа байхгүй юу? Тэр жоохон хүүхд ч гэсэн. А тэгэл тэр чинь би яг ингээд өмсөх юм бол дэвтээ болох юм байна. Яг юм бол бутланд чороо орохгүй байна гэдгээ өөрөө амьдралаасаа ингээд туршлагаас өөрөө олоод байгаа. Түүнээс биш ээж нь дагаж аваад өвчгөө төвсэйл ингээд ялгуур өгөөд байхгүй. Тэгэл ингээд таатай усан бороод нарч хэзээ цастааж байна багш дагуулгаад ингээд метрон дотор суулгаж явуулаад автобусын дотор суулгаж явуулаад тэг чи ингээд тэг жоохон баг насны хүүхдүүдтэй чи автобус руу бүгдийг ингэж оруулаад автобусанд ороод сандал дээр ингэж суун яг автобус хөдлөхөд нэг ха сандалаасаа ингэж байрлахгүй бол ооч нь байрна гэд бүгдийг багш хилээд байгаа байхгүй дундан. А тэгэхэд нөгөөдөг чинь нэг бүдрэл урд нэг дослогонд урддах сандлаа мөргсөн өгч хоёр дахь дослогонд ажлынхаа судлынхаа бариулаасаа барьхаа мэдэн шít. Ингээл яг амьдралыг ингэ хар нэлхаас нь ухааруулад өөрөө өөртөө хариуцлагатай байх юм суулгаад байдаг юм болов уу гэж би харсан. Тэр яг цэцэрлэгийн хүүхдүүд энэ манай байр нөө цэцэрлэгтэй ойрхон болохоор зэрэг ингээл хараад байхад тэр багш нар бол зүгээр сайхан хоорондоо яриад ингээд байгаа болохоос биш тэр хүүхдүүд өөртөө ёстой бор зүрхээр яг тэр шаран дээр байгалаа. Шаран дээр хэлбэрсэн хэлбрээ хэлбрээг нь хэлбрээгөө ингэж аваад тэгэл нэг ангирын хөдөлж оруулаад нэг хоол идүүлээ. Тэгэл буцаагаад гараад ирдэг юм шиг байгаа. Тэгээ манай цэцэрлэгийн шиг ингээд туу хөгжим заагаад ингэж мингэж тэгээч нэг яатгүй юм шиг байна. Багш нь тэгэл тасралтгүй хүүхдүүдтэй энэ шороо энэ навч энэ юу гэдэг ингээд яриа л тэгэл байгаль дээр яваад ирнэ болохоос биш. Ангид тэгэж юу яагаад байгаа юм шиг цөөхөн юм шиг санагдсан. Тэнчэнээс хүүхдүүд маш бие даах чадвар ялвэ юмтай харьцах чадвар тэгж харна ялхаас нь суулгадаг юм болов гэж байна. Би тэгж бодсон. Тий. Одоо тэгэл эдний сургуулийн 1 2 дугаар манай сургуулийн миний сурдаг сургуулийн яг хажуудлалд эдний сургуулийн 1 2 дугаар баг насны ангийн хүүхдүүд байгаа байхгүй юу? Өдөр ноцтой тоглоод байгаа. Ингээд байгаа боловч багшин дунд нь юуг нь яриа Ямаа яриад байгаа байхгүй сагс тоглож байгаа юм шиг боловч л анцаараа тоглоод байхгүй одоо тийшгээ дамжуул одоо ийшгээ дамжуул ягаад чи энэ айдстай өгөөгүй эдгэрлэл ингэж мэгэл ингэж нүрэ багаар ажиллах чадвар эдгэр гэдгийг нь бүр ингэ багаас нь бүр юм жижигээс нь а тэр манай одоо өөрөө би ингэ бодоод хаа манай сургалтын системд багаар ажиллах чадвар мадуур эдгэр гэж багш нэг тийг сүрхий заадаггүй шүү дээ. Миний л хувьд бол заадаггүй байсан. Яагаад гэвэл чи ангидаа мундаг байна уу? Чи мундаг байвал чамайг ангид дараа болгоно шүү. Чи мундаг байвал чамайг салаан дараа болгоно шүү гэдэг. Дандаа би хүн чи мундаг байгаараа гэдгийг хүмүүжүүлдэг багш нар тэгж өрсөлдүүлдэг. За дөрж өнөөдөр 5 авсан. Дулмаа 3 авсан хогч чи энэс муу байлаа.
Тэгэл зүгээр дөржигт булмаагаар үзэн ядуулдаг ч юм уу, дөрд булмаа ирээ хооронд нь зүгээр өрсөлдүүлдэг ч юм уу. Ингэж багш нар хилдэг байхгүй юу? Энэ нь зүгээр ингээд би төрчихсэн бундаг болох юм шүү гэсэн нэг бэлтгэчин, нэг амиа болцсон юм шиг юу суулгачихж байгаа байхгүй юу хүүхдэд. А тэгвэл өнөөдөр дөрд булмаа хоёр нийлээд тэр юма ингээд цуг хийгээд цуг альваа зүйлээ дүгнэлтээ цуг зөв гаргаад ингээд ирэх юм бол одоо нөгөө талын бат одоо хин төмөр хоёрын багаас илүү гарах юм байна. Та хоёрын дүгнэлт эдний багаас илүү байлаа. Дандаа багаар өрсөлдүүлж багаар ажиллуулж байна. Ингээд зэр хүүхдүүд нэгд хамтж болж байна. Нийтж болж байна. Хамгийн гол нь бодол санаа дүгнэлтээ хүний өмнө хэлж чаддаг болж байна. Ингээд мингээд ирэхэд зэрэг тэгээ хүний үгийг сонсдог болж байна. Ингээд ирэхэд зэрэг нөө оройлон манлаадаа ганцаараа өнгөрөөд яваад тах биш. Яг баг дотор хамт олон дотор байж ингэж ин гэдэг тийм зуршлыг хар нялхаасаа суулгаж байгаа учраас миний л ажил сайн байв, бусдын хамаагүй гэдэг өөрөө ажлыг идээд тах биш. Ерөнхийдөө авьяа мара яг хамт олон дотор ажиллаа сурцсан уу чинь хариуцлагатай. Би ажиллаа муу хийвэл тэ манай баг хамт олон нуудна гэдэг юу мэдчихэж байгаа учраас нөгөө төр чинь ерөөсөө яг багаар ажиллах бүх ингэдэ өөр өөрсдөө ховтой ноогцсон юм уу да яс хийхэд сурцсан байх юм болов уу гэж бодож байгаа байхгүй. Тийм байна, тийм байна. Одоо энэ дэр чинь ингээл би бас ингээл шивэдүүдтэй, шивэдүүд өссөн хүүхдүүдтэй ингээл хамтарч ажиллахад дийлэнх нь нийлээд байгаа байхгүй. Чи надтай хамтарч ажиллаж чадах уу? Би ч хамтаа хамтарч ажилламаар байна гэдэг саналыг ингээд тавьдаг. Анх надад ингээд сонсоход айгүй эвгүй байдгүйсэн байхгүй. Одоо ингээд те одоо энд чинь одоо би гал таванд ажиллаж байгаа шүү дээ. Тэгэл тэгэд чи ингээд чи надтай энэ гал таванд хамтарч ажиллаж чадах уу? Чи энэ дарагтай хамтарч ажиллаж чадах уу? Тэргээл ингээд хамт ажил асуугаад. Тэгтээ би одоо ингээд нөгөө хамтарч ажиллах гэхээр нөгөө Монголд нөгөө тийм их юм нөгөө суугаад яг таны хэлдгээр суугаагүй учраас айгүй эвгүй байдгүйсэн. Одоо ингээд таны ингээд бодоод үтсэн чи ерөөсөө л багаас нь эхлээд багаар ингээд ажиллаулж ирсэн учраас тий тэр хамтарч ажиллах чи энтэй санал бодол нийлж баг бол чадах уу гэдэг юм ийм л яриадсан. Одоо тэл чи юм багхай чи надтай хамтарч ажиллаж чадах уу гэж асууж ийн гэдэг чинь чиний үзэл бодол надтай зөрөлдөд байх юм бол чи өөртөө амжилтанд хүрэхгүй. Тийм учраас цагийн гарзаа. А тийм учраас чи тэр хүнтэй хамтарч ажиллаж чадгаа байгаад тийш гэж чи ябвал чи цаг алдахгүй би ч нэрвээ бор цаг алдахгүй юм учраас чи тэр дундаас багаар ажиллаж чадахгүй үзэл бодол таарахгүй амжилт гарахгүй учраас цагийн гарц ийм учраас ажиллаад хэрэггүй гэдгийг хэлээд байгаа байхгүй. А эдний эмэлгүй бас нэг ингээд айгуу сайхан агаштай нэг юм санагцсан нь ямар ч юм чи үзэхэд надад цаг өгсөн бол үзэхэд гарч ирэхтэй эм чин өөрөө өвчтөнөө өвчтөж явна. Яг юм чинь өөрөө гарч ирээд тэр авахтаа тэр хүн өөрөө а би байна гэнгүүт сайн байна уу та эмч тэр өөрхийн нэрийг хэлнэ. А тэгт чинь хүн хамгийн анхны сэтгэл яаж суух вэ? Миний нэр оюун би таныг үзэх өнөөдрийн эмчээ гэж хэлээд тэр эмчэд шууд ихтгэл төрж байгаа байхгүй юу? Хүн тий а тэгвэл за наашир би чи яасаа одоо яагаад байгаа тэгэл манай эмчнэр нэг тэгдэж шүү. Тэгэхээр за энэ дэдэ хэлдэхүү яах вэ гэдэг хүмүүс чинь айдастай тэгэд нэг халтаж ярь чадахгүй. Тэ а тэгэд эдний эмч яг ингээл гарч ирээд инээвсэглээд за сайн байна уу өглөө үзүүлэх гэдэг очив. Өглөөний минь намайг одоо хейди гэдэг би тийм юмны эмч. За суу таны би яаж чинь. Ингээд эхлэхэд зэрэг нөгөө дуугарч байгаа дуунаасаа эхлээд ярихаар зэрэг л хүн өөртөө шууд харьцаж чадах тийм нөгөө юм нөгөө босоо юм хань байсан ба шууд нурааж байгаа байхгүй юу. Аягүй сайхан нээлттэй болдог. Тэгэхээр зэр шивэдүүдийн тийм найрсаг зан байна. Их найрсаг сайхан зантай гасаа гадна хүний хүн ёсоор хүндэтгэлтэй харьцах. Альч орны тийм альч орны хүн а хүндэтгэлтэй ингэж харьцнараа тэр хүнээс үгийг сонсож авч чадна. А одоо би ингэж түг так гэхэл ингээд надтай аюу эвгүй харьцах зэрэг бид нар чи айгаад юм амаа ярьж чадахгүй болохоо зэрэг надаас юу ч сонсч чадахгүй а тэгээд надаас юу ч сонсч чадахгүй байгаагаас болохоор нөгөө хүн чинь яах вэ нөгөө багта энэ хүний биеийн байдал тийм байсан гэж танилцуулах үгүй очиж байгаа байхгүй юу. Тэгэхээр зэрэг шийдвэр гаргаж эмчилгээ бичиж чадахгүй төрчихж байгаа байхгүй. Тэгэхээр зэрэг ерөөсө хамгийн эхний алхам хүнтэй зөв харьцаж хүнтэй зөв мэдлэгээсэл бүх юм эхэлчихж байгаа байхгүй юу. Тийм бай. А тэгэхээр эднийх тийм айгүй онцлогтой тийм хүний хүн ёсоор нь
үзээд мэдлэхээсээ эхлээд л хүнтэй зөв хандаад хандлага нь өөрөө тийм зөв явчиж байгаа байхгүй юу? Аа. Тийм бааз. Тийм бай. Тий. А хандлага нь өөрөө эхлээд мэдлэгтэй хахир яхир дуурал ингэч зэрэг ингээд яг өвчтөн юугаар ч ярьж чадахгүй ээрж муралд ингээд талаар нөгөөд чинь нөгөө одоо шийдвэр гаргах төвшнийхээ нөгөө багтаа энэ хүн тийм байсан гэж танилцуулах юм болчихж байгаа байхгүй юу? Аа. Тий. Тийм бай, тийм бай. За тэгэхэд өөр бас а сонирхолтой шивэдэс одоо та битэр бол өнөөдөр бол шивэдэд анх ирээд үдсэн юм а ярьж байна. Дээрэс нь бол бас эдний бас ингээд олж харсан те. Манад тэр болгон байгаад байдгүй. Нийтлэг байгаад байдгүй. Эднийд нийтлэг байдаг юмнуудыг бас хэлж байна. Тийм үү? Тийм. Тэгээ эднийд одоо яг та манайхаг бодвол өндөр хөгжилтэй Европын орн гэд ийм урд та нэр Томиото энэ орноос сурах мэдээж маш их байгаа. Өндөр хөгжилтэй Европын орн гэдэг нэрийн зүүхийн тод эдгээр чинь он удаан жил хөдөлмөрлсөн байгаа. Мэдээж тэг эдний хөдөлмөр одоо юу тэг бүгд юм нь манай Монголд бас он удаан жил явсан байж болно шүү дээ. Үйлдвэр ажхуй мажхуй ингэж мингээд гэхдээ манай одоо ингээд эргээгээд ботход жоохон харамсалтай нь манай Монгол улс тусгаар тогтнолоо олоод хэдхэн жил болсон орон бол бас биш шүү дээ. Манай Монгол улс тусгаар тогтносон улс гэдгээ зарлаад ардын хувьсгал маань ялаад өнөөдөр 2-3 жилийн дараа 100 жилийнхөө ойг хийх гэж байгаа. Тэгэхээр зэрэг энийг бас бодмоор байгааз. Өнөөдөр энэ шивэд бас тусгаар тогтноод 100 жил болсон орон ч юм уу гүй ч юм уу бид нар мэдэхгүй шүү дээ. Би бол мэдэхгүй байна. Гэтэл манай их орон маань бидний их орон маань ардын хувьсгалаа ялалтан мандуулаад 100 жилийнхээ ойг хийх гэж байгаа юм тума. Тэгэхэд 100 жил болох гэж байхад бидний хөгжил хөгжил а дээрэс нь хүмүүсийн хөгжил тий ямар байна ямар байдалтай байна тий за тэгээд би бас нэг ганц юм ингэдэг би бол бас төр судлаач нэг юм юм дүгэж мөгөндөг хүн биш а гэлээ гэхдээ энэ оронд ирээд 3 жил болоод харж ажигласан ямаа дүгнээд хэлэхэд улсын хөгжил гэдэг бол заая 100 жил ардын хувьсгалаа ялаад улаан туга мандуулаад 100 жил болсонтаа бас байдгийг биш юм байна өндөр өндөр барилга барьсандаач байдгийн биш юм байна. Өндөр өндөр барилгатай, өндөр өндөр байшинтай, том том гүүртэй, том том метротой байгаадаач улсын хөгжил нь байдгүй байна. Ерөөсөө улсын хөгжил нь үүнтэй байна уу гэхээс хувь хүмүүсийн хүмүүжил төлөвшөл ард иргэдийн хувь хүмүүсийн заяа хүмүүжил төлөвшөл ертөнцийг үзэл за тэгээд бусдад харьцах харьцаа бусдын тэг одоо яаж хүндэж харьцаж чинь гэдэгтэй л байдгийн байна. За би одоо зөвөөсөө яг энэ нүгөө хэлэхэд монголчууд бол агуу хулгайч хард юм. Би бол тэрийг яасан би байтугай бүгд монголчууд мэдэж шээ. Монголчууд ороод гарлаа л хулгай хийчих. Тэг. Ерөөсөн монголчууд бол дэл сууд юм л байвал авах дуртай штэ. Энийг юутэй тайлбарлах вэ? Монгол байхгүй юм чинь. Яг тийм би авцсан гэж тайлбарладаг байхгүй юу? За тэгвэл би одоо нэг жил бүтэн имлэгээр явлаа. Имлэг тэрдлээ. Одоо сүүлийн 2 жилд нь би одоо мянган төрийн орцоо ёстой төрөл бүрийн орны улсуудтай зэрэгцэж суугаад манай 21 хүнтэй гихт чинь 12 дэх орны улсууд зэрэгцэж суугаа байхгүй юу? Зэрэгцэж суугаад одоо шивээ тэр үздгийг. За тэгээд энэ дээрээс ингээд харж байгаа чинь Монгол гэдэг чинь би Монгол ямар хөгжилтэй орн дайм байлдаан огт үзээгүй 21 оноос хойш дайм байлдаан байхгүй нэгэд а хоёрт эдийн засгал одоо залхуу гасаал болоод эдийн засаг дарэ буура гэж хилэгдэж адлагдаад байгаа болохоос биш хайрцангуу бид нар социалист системээр дагнаа явцсан бүгдээрээ уншиж бичиж чадна боловсралтай Өөрөөр дээдээ ерөөсө тараншаанд гарцсан аривчинч байна уу хаач байна уу хүмүүс цаг бичиг үсгтэй сонирхоо уншицдаг. За тэгээ бүгдээр бас их цамаа ангалах дуртай гоё уудсууд байхгүй монголчууд чинь. За тэр тэр гамбич байна уу тэр итопос ирсэн тэр африкийн ята буура орноос ирсэн уудсууд өмсөх хувц нь миньүсээ хажууд нь туйлын муухай штэ. Ядуу хувцлан дорой хувцлан тэгээ царай муутай тийм одоо тэр бичиг мичгийн хэлбэр муутай. Ерөөсөө ингээд нутгатаа юу хийжсэн, тариа таржсэн гэдэг нь ингээд ингээд би аль ангидээ эдийн засгч байсан, нягтлан байсан гэдгээр агуу боловсралтад ороод байгаа байхгүй юу? Дээд сургууль төгссөн мөгссөн өдр гэдэг. А тэгвч тэд нар чи агуу тийм боловсралт багтаа ярьдаг байхгүй юу? Гэтэл тэд нар яаж ин
За юу орхиод харсан хүний цүнхэд байдгаар балын харандаанд ч хүрхгүй. За юу. Ерөөсөө юу ч авахгүй. Тэр хүний юм тендерэл байж. Тендерэл байж гин. Ингээ ажиглаад байхад тэр ядуу буура орны тэр ингээд байжих хөдөлтэй. Тэр ингээд өвлийн хөдөн зөвхөн тавчих шиг юм өмсөж явж байгаа хүн хэрнээ ангийн ширээн дээр утас байж исэн ч авахгүй. Тэрийг. За яа. Манайхын ингээд уцмуцаа мартаа зартаа яваад дгэн тэр ядуу буура орноос ирсэн хүний ч авахгүй. За би бүр нэг удаа бүр яасан гэхээр би нэг найл дарах гэдэг орсон чи миний урталт нэг Бангладеш хүүхэн найд руу орсон. За тэгээ би талин тараа зогчиж тэр Бангладеш хүүхэн гарч ирээд айгуу сандраад овшагта энд нэг ингэдэг нэг нь уцаа оргичиж мартчих энэ уцыг яах вэ гэж ингээд зарлаа. Танд хэлээл. Тий, надад хэлээ. Тэрүүд байсан усуудад зарлаа. Тэгсэн чинь өөдөө чи ресепшн даваачиж юу гэсэн чинь ресепшн даваачиж юу. Бангладеш ядуу юу? Ядуу. Тэр ядуу ороо. Тэр хүүхэн өөрөө ядуу юу? Ядуу. Тэр хүүхэн нэг хүний матаж явчихсан утсвал авал гараа явуул яа. Мөнчүүд л өө махц олсон юм алз. Авал яваад байна. Тэ? Тэгэхээр зэр ерөөсөө монголчууд өнөөдөр нэг хөгжил мөгжил эдэр гээл ингээлээс та гадаад өндөр хөгжилтэй орны дуурайх минь тэглэх минь ангилх минь 20 үед 20 үед 30 эдэн давхар барилга барих минь энэтри метро бари том гүүр бари эдрэш нэг олон долоон том юмсээ илүү ерөөсөө хүний юмд гар хүрч болохгүй энэ хүний гаргасан шийдвэрийг би яг зөв дуустран сонсоод бод таалагдчихвэл таалагдсна дэмжижээвэл дэмжиж байгаагаа таалагдахгүй тийм үнцгөөс би харсан чинь болохгүй байна. Энийг ингэж илбэж хийвэл болох юм байна. Эдэр гэдгээ ярьдаг, хэлдэг, хүнтэй ингэж хамтарч ажиллаж чаддаг. Аа тэгэл хүний юмд гар хүрдэггүй. Хүний юм бол хүний юм. Битгий хүний юмд авчээ. Эдэр гэж ийм хүмүүжлийг бүр харна ялхаасан суулгаад ингэж л хөгжмөр байгаа байхгүй юу? Бүр одоо тэр ерөөсө уус их орны хөгжил тэг гүрэ барь тэр зам барь мари гэхэд байх л асуудал байхаасаа гадна одоо боловсралтай анхаад бүр цэцэрлэгийн хүүхдээс нь эхэлж хүүхдүүдээ зөв төлөвшөлтэй хүмүүжүүлж ихэл ирээдүгэ бэлдэж тавихгүй бол энэ янзаараа 200 жилийнхаа ойхигт улаан туга мантуулгаад эгээл нөгөө хулгай юм хулгайдаг карма суулдаг ард түмэн Монголын ард түмэн хэвээрэл байж Яа, таас нэр амар хэллээ. Нэр үнэхээр одоо ингэ бодоод үзсэн чинь тийм биш үү? За чи ингэ боддоо. Хамгийн хулгайчгүй одоо хот гэдгээр Сэвэл хот шалгасан гэж. Тэгээ би над уржин уншижээ бид нар. За энэ тгс чи Сэвэл хот яаж хулгайчгүй хот болохыга надсан бэ гэхээр одоо iPhone 6 утс гэлөө. Тийм. Нөө метронд 500 ширхэг үлээ 1000 ширхэг биш 100 ширхэг. А 100 ширхэг. 100 ширхэг iPhone 6 утс. Цоо шин штэ. Цоо шин хайрцагтай нь. Хайрцагтай нь. А тэгээд нөө сэнжтэй өргөж авдаг цаас уутанд хийгээд 100 ширхэг iPhone 6 утсыг метронуудаар тараас байна. Гэхдээ одоо мартаад буусан байгаа. Альбар тий одоо үлдээ. Ингээд гэдэг тарга тавьчихсан байхгүй юм. Мартаад буусан юм шиг энэ тэн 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 метроны энэ тэн. За тэгтэл 88 утас За 88-ын утас нь юу яасан байгаа юм? Айсан гээсэн юм олдог хүмүүс хөргөж өгдөг товчонд очсон байгаа. За ингээ 12 утас алга болчлоо. Нэтри гэсэн чи 11 10 10 утас нь цагдаагийн байгууллагад хөргөж өгсөн байгаа. За. Ярс 2 утас л алга болсон. Айгаа тэр Монголчууд авсан таа л гэж хүмүүс ярьж байгаа байхгүй. Солонгочд өөрөөсөө огт аваагүй. Дандаа солонгочд хөргөж өгсөн байгаа байхгүй. Энэ тийм утас аллаа. Дайсан гэсэн юм өдө хөргөж өгдөг тэр товчоо байгаа шүү дээ. Тэрэн дээр 88 утас нь очсон байгаа. 10 утас нь цагдаагийн байгууллагад хөндгүүлээд өгсөн байгаа. 2 утас нь бол орсон байхгүй. 2 утас. А тэгээд ингээд Сэвэл хотод хулгайчгүй, карманы хулгайчгүй. Ер нь тэгээд Сэвэлд Солонгос дээр явж байгаа чинь сайхан шүү дээ. Цүнхний ингээд цалгаантаагүй байсан ч юм хулгай талддаггүй. Тэг чи монголчууд эсвэл цугандаа тас авчулаад ингээдээ тас зуураад нарантуулаад ороод гараад цүг төрөж авчихдаг шээ. Би 1 дугаар имлэг дээр улсын төв 1 дугаар имлэг дээр касант нь мөнгө тушаах гэж очихдаа төрөж байхгүй болсон байсан шээ. Хоёр удаа. Тэг би 1 дугаар имлэгт ороод юмаа сойлоод тэг 1 дугаар имлэг хөрх авдаг бүр ингээд тууж яйдгаа өвдөрнө гэдэг шиг хулгайчаас болгоомжтой хулгайчд юмаа авдвал имлэг хариуцахгүй тэгээд тийм өгнөттэй
ханараа дүүгээр. Ий тэр тухайн үед би Монголд амьдарч байхдаа зүгээр байтгал үгээр бодож ичээ. Гэтэл ийм үг бичээд тавьж байгаа эмнэлэг, ийм үгийг нааж исэн эмнэлгийн ажилтан эдрүүд эмгэнэл байгаа байхгүй юу? Монголын нийгэм өөр эмгэнэл. Түүнээс ч хулгайчд юм алдвал хэцүү шүү болохгүй шүү гэдгээ сануулж байгаа аргагүй эрхэмтэл эмнэлгийн байгууллага. Аргаа борсон. Аргаа борсон арга байхгүй. Тэр эмнэлэгт бол буруу биш. Тэр хүний хүн юм алдчихгүй гэдгийг сэрэмжлүүлж байгаа. Ийм нийгэм болж байгаа эмгэнэл байгаа байхгүй юу? Нийгэм нь өөрөө ийм хулгайч авдаг юм бэлтгэцэн нь. Тийм байна, тийм байна. За тэгээ энийг бол сонсож байгаа бас Улаанбаатар хотод сонсож байгаа улсууд маань бас нэгийг бодож хоёрыг тунгаах хэрэгтэй байхаа. Тэгээд одоо би аа за. Аа би бас ингэж бодоод байна л да. Төрөүний нөгөө Солонгос шиг хэрвээ Монголд автуулсанд одоо тийм нэг утасны компани за 100 утасгүй юмаа гэхэл ядарч 50 утасыг автуулсан дотор матра мартаж буух одоо тэр арга хэмжээг зохион байгуулад авахд хідэн утас буцаагдаж одоо цагдаагийн газар очих бол нэг ч очихгүй. Тэгээд шууд миний утасгаар ойлгоно шүү дээ. Яруус монголчуудад тэгэхээр нэг утас тэгээд хайрцагс автаа утас ингээд бод миний утас энд байсан биз дээ. Тэгээд шууд аван. Яа, тэгэд энийг юу гэж тайлбарлах вэ? Мад бид нар цалин багтаа юм чинь яад тий. Бид нар ядуу юм их чинь гэдэг. Тэр нь өөрөөсөө мөнгө тайлах мөнгө нь ядуутай биш, сэтгэлгээ нь ядуу байгаа даа байхгүй юу? Аа. Тий. Гэвэл гадаад миний утас шүү дээ. Тэгэл авчих. Тий. Йоо, заа. Бас нэр амар юм а тий. Тий. А тэгэл эн чинь эмлэгт болоо. Айгуу сайхан. За ёо. Тэр эмлэгийн цайны газар, цайны газар гэдэг яг тийм нэрээр нэрлэе л та. Өвчтнүүд хоол иддэг газар. Чи ч гэсэн мэдчихэ. Бүр ингээд хөргөгчөнд нь хүнсний зүйл бүгд ингээд шоколадтай соус ингээд зүгээр дамнда, кофе, мэпэ, сахар, мас, бичээ, мичээ ингээд бүгд ч байж гин. Тэрийг зөвл өвчтнүүд ороод яг л идэхээр нэг ширхэг бичээ идмэр бол нэг ширхэг нэг стакан кофе уух бол кофе, нэг ширхэг цай дүрдэг цайгаар тэгэл яг л идчихэд аяга тавиал гарна. Түүнээс манайх тэгэд би байж би Монгол тэгээд сул байж гад бүтэн хайрцаг тэг сахар бүтэ хайрцаг кофе бүтэ хайрцаг бичээр аваад аргашгаа хөөтүүдтэй явуул тэгэл тэгнэ. Тэ ийм л ялгаатай байхгүй. Тэг сэтгүүгөө өөрчлөөгөө учраас тэ бүх юмд өлөн. Бүх юмд өлөн хандаад байгаа байхгүй юу? Яна энд ийм юм би сул байж идэм ш. А хоёрыг авчих. А тэгэл ерөөсөө эмдэг дээр тасаг болгонд бараг юу болгонд ингээд зүгээр ингээд жимснүүд яаж төрөл төрлөөр айлын мандрын ингээд нэг банана манаа тийм бүгд төрөл төрлөөр юм үзээгүй анх би эсвэл нэг алим ингээд идчих та нэг алим кармалаа л идэв. Сүүлдээ яг ингээд тасаа хүнч болохгүй мэн зүгээр л идэх хэдгээр авах юм бэ. Тэгэхээр бид нар ингээд сэтгэхгүй нь өөрөөсөө юм өлөн байгаа хаагүй. Энэ сэтгэхүй хаанаас суугаад байна вэ? Нөгөө л боловсролын систем дахиад яригддаг байна. Боловсролын систем дахиж яригдахаас гадна манай дарга нар өөрсдөө дэндүү өлөнтөд ард түмнийхээ амьдрал, ард түмнийхээ карма хоостод өөрсдөө шулаад идсэн ард түмний хоосон учраас өлөн байна. Манай дарга нар өөрсдөө одоо энэ нөгөө офшорчд өөрсдөө хитэн тэр бумаар өлөнтөд аваач алдсан шүү дээ. Тийм шүү дээ. А тэгэхээр зэрэг дор нь байгаа ард түмэн яг зиндантаа тааруулж хулгай хийгээдсэн шүү дээ. Тэгээ хүрээ хүрээ гэрээ. Хүрээ хүрээ гэрээ хулгай хийгээдсэн шүү дээ. Дарга нар хичнээн сая доллар хулгайлаад офшортой болчихлоо. Офшор дансантаа хийжлээ. Нөгөө жижигэн хэмжээний дарга нар Монгол банкнтэй дансантаа хийлээ. Бас араа мандал хулгайлж шүү дээ. Хамгийн сүүлдээ доошо явсараад кармагны хулгайчт нь эмнэлгээр явах хүмүүсийн карма ухаал. Ерөөсөө шат чатантай л хулгай хийдэг ард түмэн юм гээл. За за. За тэгээд өнөөдөр бас ээж хоёр нэг сонин сэдвийг бас ингэ ярьлаа. Шведийн өөрсдийнхөө хүн бас үдсэн харсан юм аа л ярих юм. Тэрнээс биш ерөөсөө энд нэг тийм зохиосон үлгэр домгийн одоо тийм юм бол ярьсангүй зүгээр л Шведийн нийгэмд амьдрсан амьдралаа Монголын нийгэмд амьдарч исэн амьдрал хоёртойгоо харьцуулж та бүхэн өнөөдөр энэ одоо энэ жоохон богинохон цаг хугацааг хуваалцаж ярьлаа. Тийм чиньээс сонсон усууд маань хоёрыг одож гурвыг тунгаасан байхаа гэж бодож байна.
А тэгээд яг 3 жилийн хугацаа гэдэг бол бага хугацаа. А гэхдээ энэ орноос суралцах юм, харах юм өдөр одоо нэгэнт би одоо насагдсан юм хүн учраас одоо тийм ийм байгаад ингэж ингэж амьдрсан бол ийм сайхан орны хэмжээнд төрж болох байж тээ гэдэг бодол байгаа байхгүй. Манай Монгол улс жүүч дутагдаагүй. Энэ орн шиг ингээд дайн байлдаан дэлхийн 2 дугаар дайн гэдэг ингээд 9 шидийн юм тулаагүй. Манай Монгол бол харьцангуй бас хүнд бэрх замыг бол дайн үдсэн өсөглөнд нэрвэгцсэн ард түмний хажуудад монголчууд бол тийм үзээгүй ард хүмүүс байхгүй юу? Тэ? А одоо тэр солонгосоо дүнгэж 50 хэд оноос хойшл хөгжиж ирсэн орон өнөөдөр Азийн бар мар болч байж дээ өмнөд солонгос. Эдгээр бол агуу өсөглөн өсөглөнд нэрвэгцсэн ард хүмүүс. Манай монголчууд эртэл үеэс одоо нөгөө өндөр заяатай ард хүмүүс гэж бие бинийгээ хөөргөөл маха идээд гизээ илээд буйны тарга бариад суугаад иддэг тэл өнөөдөр хөгжөөгөө бүх орноос дор орчжээ. Залхуудаа дор орсон бол бидэрт нарт жилийн дөрөн үйлрэлгээ сайхан байгалийн тогтолцоо байдаг байна. А дүү 5 хушуу мал гээд альч үйлрэлт нь амьдрч хэмжээний мал байна. А за тэгээд ямарч дайн байлдаан утаг орондоо үдсэнгүү эн тентэс нь одоо дайснууд одоо тий Америкийн нэгэн улс дүн эн тентэс эзлэн төрөмгөөсн дээрлэхүү ард туу улс орон биднес рүү бөмбөг шидэ сэр мэр шиг болгочихсонгүү зүгээр маш тайван амгалан сайхан орон дээр л бид нар зүгээр л залхуураад нэг нэгээ муулаад нэг нэгэн жоохон идэв 5 төрөгтэй болчихго тэрэг нь алчхаал улс нь хөгжихгүй л нэг жоохон газрынхаа хурсандээс нэг жоохон алт байлыг ид төрөнг юм нь илдрээ дэрэнгүүд нь гадаад зэрэг зарж өөртөө дарга нар нь хулгайлчихаар. Ерөөсөө энэ хулгайч сэтгүүнээс салахгүй бол 100 жил хөгжлөө гэж улаан туга мандуулаад ш нэмэр алдах. 100 жил боллоо өдрийг амар. Одоо тэгэд энэ ард байгуулгуудын сум нэгдлийн аймаг сумын том том ир мэр 100 муу гэдэг айг сонсохоо. Айг сонсохоор өмнөс нь ичээд байгаа байхгүй. Яана тэр ойныхаа урдлынхаа том тоог нь зүгээр хилдэггүйгээр зүгээр манай сумын төсөө өдрийг хилчээсээ дээ. Зүгээр тий. Тэгэд одоо 90 жил болж байгаа сум гэсэн мөртлөө тогныхан асуудлыг 100% шийдээгүй. Шийдээгүй. Модон жорлонтой, жорлон дотор нь батгнаа шавчихсан, модон жорлонтой лаасаачихсан. Ийм бэжэд бид нар 90 жилийн ойгоо хийх гэж байгаа гэж хөөцөглөөд дээл өмсөж, дээлийг хөргөж тавихэд яах юм? Зүгээр л дугаа байжсэн дээр байгаа юм байна. Хэрвээ тэрий гадны хүн сонсох юм бол ёстой хийчихнэ тий. Одоо тэгвэл яг хажууд нь яг 50 жил хөгжсөн Сингапур тэгэхээр Сингапурт баг 40 жилийн төвөгтэй шүү дээ. 50 жил хөгжсөн Солонгос эдгээр өнөөдөр 5 давхар метроны замтай биш үү гэдэг. Тий. Тий. Бид нар мэдэн шүү дээ Солонгосын 5 давхар метроны замтай гэвэл 70 давхараа хүртэл ингээд ороод явсан зам амтай ийм байж байгаа чинь бид нар модон жорлонтой, жорлон дотор нь батгнаа шавчихсан хөдөө орон нутгийн. За тэгээд лааны гэрэлтэй. За тэгээд нөгөө ганцаа хагас бүтээсэн өдөр бүтэ ажлын хэдэн цагт нь нөгөө дизель мотор нь ингээд ажиллаад гэрэл нь оройдо пак гэдэг онтолчдаг гэрэлтэй байж 90 жилийнхээ өд хийж байгаа нэгдэл мэдлэр чаях юм. Тэгээр дугаа төрсөн өдөр ба. Нэг л химээ санагдаад байгаа тэр урд том тойгоо хилдэггүй төрсөн өдрөө гэдэг нүдэлээ өмсөл хөөрөглөл хөрцөглөл байж ийм зөвшөдгөж тоомоо гэдэг шаардлагач байхгүй л. За за. За баярлалаа. За ингээд өнөөдрийн яриагаа энд түрээд өндрөлье гэж бодож байна. А ер нь бол а ер нь ингээ үргэлжлүүлээд ингээ яриадах юм бол та битэр яриа бол нилийн уус төржөд нилийн өндрөө авах шинжтэй болоод ирлээ. Хайлах нь хайлах сум нэгдлийн ой мөө балууд модуудаар хүмүүсийн уурыг хүрэх. Тэгэлэр харин манай үзэгчд маань одоо энэ бол одоо ингээ хэдий ингээ инээдтэй ийм боловч бид нар бас энийг бас айгүй сан бодох л асуудал юм шиг надад санагдчих байна. Одоо ёстой л удахгүй, том удахгүй нэг сарын дараагаас эхлээд, нэг хоёр сарын дараагаас эхлээд нөгөө том ойнуудыг чинь тэмдэглэх үеийн ирэх гээд байна. Одоо ингээд наадмынхаа дараа бүх аймагуд бүх нэгдлүүч ойгоо хийгээд нөгөө олон дээлээ өмсөөд нөгөө хоёрыг хөөргөж өмсөөд морио оруулаад хизээч өвөл ирэхгүй юм шиг, хизээч утаагаар ирэхгүй юм шиг баярлалаа. Нөгөө морио оруулаад хүний хөвгүүдийн газар мөн гал гимтэйгээл бэлтээгээд тэргээр өөрсдөө шаавуудаад тэргээр өөрсдөө баярлаад хэрэгаа угаал ингээл яста найрлж наадмалж ингээл хөрцөглөө олог ойгоо хийгээл. За тэгэл намар болдог өвөл болдог нэг бол Улаанбаатарын утаага яриад хөдөөнийх нь бол хазэрэг зутаа яриад.
Гэхдээ ингээл эргэлтэй л байгаа хоо жилийн дөрөв үйлрэл нь. За тэгэхээр энийг бол бид нар бол Монголд байхдаа бол энийг бол нэг ажиглаж энийг бол хардггүй ээжээ. Тэгэж шүү дээ. Яг тэр дунд нь ороод тэмдэглээд байгаа юм. Тэмдэглээд дунд нь ороод яг л тэр улсуудын хажууд нь ингээл яваад исэн учраас мэддэггүй байсан юм байна. А хүний нутагт ирээд бид нэр эн чи ингэж амьдрах хэвстэй юм биш үү? Улс гэдэг чи ингэжээж хөнгөлчөж гарч ийм байж тээ. А хүн нь ингэжээж хүн болдгийм байж тээ гэдэг. Хүн хүнтэйгээ хүн ёсоор харьцаж ийжээ ямар ба нийгэм ахиж хөгждөг юм бэ гэдгийг мэдчих жоо. Тэгэхээр тэрийг бол энд ирээд мэдэж байна. Тэгэхээр одоо манай Монголд байгаа монголчууд, за тий гадаа дээр амьдарч байгаа монголчууд эдгээр маань бас өөрсдийнхөө санал бодлыг нийн үгүй сайхан бичээрээ бид нар өнөөдөр л энэ цагаас эхэлж хэлж ярьж энэ бүгдийг зөв зам руу чиглүүлэхгүй бол энэ байдал ингээд үргэлжлэж яваад өстой нэг төрөний ээж хэлдгээр 200 жилийн ойгоо тэмдэглэхэд өнөөдрийнхөө төвшөндөө байж байгаа бол одоо өстой том эмгэнэ шүү гэдгийг л анхааруулж хэлээд байна. За тэгээд та бүхэн бас энэ чэнээс нэлээхэн бодсон байхаа гэж бодож байна. За ингээд дараагийн подкастаар уулзцгаая. Баярлалаа. За баяртай. Дараагийн подкастэнд намайг урьж оролцуулбал би бас зөндөөл энэ талаар юм ярьмаар нь. Тэгээд хөтлөгч таны л таашаал нийц болгоо. За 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 баяртай. Yeah.